Хэрвээ та анхудаа үсээ будаж байгаа эсвэл үсээ буцснаас хойш 3 сар өнгөрсөн бол дараах будах зааврыг баримтлаарай. Үсний хуванцар хавчаараар үсээ хідэн хэсэгт хуваана. Hairy True Color будгийг жигд түрхэн. Эхлээд үснийхээ угт, дараа нь үлдсэн хэсэгт түрхэн. Тосон гэл учраас уг бүтээгдэхүүнийг баг багаар таслахад маш хялбар байх ба үсэн дээр дүргэн хайлна. Будагны сав, хуруу, эсвэл Hairix будагны багсыг хэрэглэн үснийхээ үлдсэн хэсгийг будаж хуваагаад зөөлн дарав. Толгойн үр талаас эхлэн шилэн хүзүүрүү чиглэн баг багаар хэсэгчлэн дуусгав. Жижигхэн бариултай тод ашиглан үсээ үлдээлгүй будсан хэсгээ шалгаарай. Будгийг идэвхжих хүртэл 30 минут хүлээ. Хэрвээ таны үс будаг авахтаа таарав, эсвэл та буурлал цагаан үс ихтэй бол будгийг идэвхжтэл 35 минут хүлээ. Будагны идэвхжих явцад бүтээгдэхүүний өнгө бараан болгоны хэвийн үзэгдэлт бол та бүү санаа зовоорой. Энэ нь будаг идэвхжиж байгаа хэрэг юм.